Соёлын уудам нутагт олон үндэстэн ястан өөр өөрийн өв соёлоо нэг баяраар, нэгэн сэтгэлээр тэмдэглэж ирсэн. Амар мэндийг нь асуун ахмад буурлуудаа хүндэтгэж, алдраа үрсдээ ерөөлөө хайрлан айл хотлоор ёслон золгож, ахан дүүс нэгэн ширээний ард сэтгэлээ нэгтгэн гал голомт сүрээр даган баясан. Ураг төрөл бидний учран золгох өдрийг бэлгэдэн цаг хугацаа улиран одовч цагаан сарын утга учир хэзээ ч хуучирдаггүй шиг газар шивийн бүтээгдэхүүн баярын зоо бүрт үнэ цэнэ хадгалсаар. Эдээ зоог нь шимтэй, сар шиндээ сайхан шинэлээрэй.